За за яа яагаад хэлж чадаад байгаа юм бэлээ? Ном юу вэ? Тийм штэ. Хай. Энэ өдрийн минь. Тэгээ дуулах. Дуулахгүй штэ. Өнөөдөр 5 сарын 23-ны өдөр. 5 дахь өдөр. Гадаа сайн гоё дулаахан байна. За өнөөдөр юу их чинь 5 дахь өдөр штэ. Шууд шүү, ууш шүү. Манай нааш нааш араа ярьлаа. Дахиад уу. Дахиад уу гинэ. За чи юу их анж өнөөдөр? Өнөөдөр үү? Ямар ч гэсэн өнөөдөр гэрте харин да. Өөрийнхөө царайг хадгалдаг. Гэртээ харина яагаад? Аха. Яагаад? Гэрте харихгүй болохгүй. Тэнд миний машин баг. Аа машингуу тэгээд гарч болохгүй юм уу? Шүү дээ. Шоудж. Болохгүй шүү дээ. Шоуддаг юм эсвэл. 5 дахь өдөр машинтайгаа шоуддаг байхгүй юу? Айгуу яа. За за окей. Цааш яах юм? Өнөөдөр гарах юм уу? Үгүй ээ. Шаардж Яагаад? Аа өчтөр ууц юм уу? байсан байна. Өнөөдөр яах юм? Дахиад уух юм уу? Өнөөдөр өнөөдөр бол гарна шүү дээ. Өөс 5 дахь өдөр те. Өнөөдөр хаагур гарыг гэж бодож байна. Өнөөдөр хаасыг гарна. Өнөөдөр бол миний өдөр. За тэгэхээр те. Өнөөдөр бол миний өдөр. Аа за 5 дахь өдөр бол угаасаа төвийн өдөр гэдэг байгаа. За сайн байна уу та? Сайн сайн байна уу? За өнөөдөр яхан гарах юм уу? Гараа ороо байна уу? Байхгүй шүү дээ. Би наа чи наа хэзээ гарч байгааг харсан юм. Яагаад өнөөдөр уулын 5 дахь өдөр шүү дээ тийм аа. Зун болж штэ. Гой гарч орол таа нэ за. Харж унтъя ёо. Маргааш 10 цаг шүдний цагтай. За нэндэгч. Өнөөдөр 5 дахь өдрөө гарч орох юм уу? Өнөөдөр 5 дахь өдрөө гарч орох юм уу? Шоудах юм уу та? Аа хин нэгэн яг татгалзаагааргүй санал тавиул бас нэгдэж болж байна. За за ер нь гарал хаагур гарыг гэж бодож байна. Тантай хаан таарч болох уу? Надтай юу амар гой бүжиглдэг газар л харж болох юм болоо. Эсвэл амар гой хоолтой газар. Хоолтой газар гэдэг. За баярлаа. За үжи. Өнөөдөр 5 дахь өдөр яхан шоудах юм уу? Гадаас амар гой дулаах юм шүү. Үгүй. Яагаад? Аа, яагаад гэвэл би бэр чавдсан. Одоо хангалттай архинаас гарсан. За баярлаа. Сокер тоглож байна. Одоо өөр өрөөнүүд дээр явж харцгаая. Хүн байна уу? Хай гэгэрэг. За эсвэл өнөөдөр 5 дахь өдөр шүү дээ. Тэг гадаа аймаг дулаахан маа шүү дээ. Чаг өнөөдөр шоудах юм уу? Яагаад? Машинтай явж байгаа. Сая тэгж нэг хүн машин байхгүй шоудахгүй гэдсэн чи машинтай явж шоуддаггүй байх гэж. Тийш дээ. Ууж болохгүй гэж. За за өөр сайн сайхан юм. Ажил төрж ирэн. Аюу. Хөөе хэд гин шимаг руу орох уу? 6 гээл тарих уу да. Оо камерны эзэн нь энэ явж шít. Өнөөдөр амар гоё дулаах өдөр байна. Бас 5 дахь өдөр байна. Чи шоудах юм уу? Харин энд одоо гадуур явж хоол идэх тухай яриад байж байна. Хөө ихтэй хоол идэх үү? Надад чинь жоохон бодоодох юм. Наа чинь жоохон бодох асуудал байна. Аха. Яха өнөөдөр шоудах юм уу? Үгүй. Үгүй. Би харагдахгүй. Би шоудахгүй. Яагаад? Уух хүсэл байхгүй. Архинаас гарсан юм уу? Архичтай. Архинаас гарсан юм уу? Би гарсан. Би хэлсэн. Би 2 PM бол яг болно л гэсэн. Идэх Амьдралаа алдтлаа бол. Аа, хоол идэхтэй уух чам. Хоол бол идмээр байгаа би өс чинь. Ялагдтлаа бол уухгүй гэдэг. Би ялагдтлаа. Хоол бол идэн гэдэг. За за ок. За одоо төгсөгөөс асууя. За тэгээд яах юм? Шоудах чинь үү, уух чинь үү, яах чинь? Уун эдэн ялагдлаа нохоо гурав харна. Хинтээ. Найзуудтай таарсан бүхэнтэй. Аа за за за. Тэгэхээр амар олон хүнтэй л уух чам тий. За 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 амжилт хүсье. Тэгээ болгоомжтой орой гэртээ Манай арай. нэг найз Америк явцсан байхгүй юу? За Хэлэхгүй явцсан. аха. Тэгээд одоо толгоо дээр нь сүүжний шил хах шаана гэсэн байгаа. Амар юм би. Өнөөдрийн төлөвлөгөө юм байна. За за наа чи тэгтээ жоохон тийм жоохон амар эвгүй юм байна нөгөө покетын нөгөө нэг юм юм хүн байдаг шүү дээ. Гарчаарай. За за. Цантайгаа залах үед л гэж. Би бол нөгөө өөрөө шоудахгүй. Би угаасаа уудаггүй. Аа. За ганцах нэг яриа өгчч. Нэг яриа өгчч. Гадаа айгуу гой дулаахан байна. Зүгээр хамаагүй чөлөөт яриа. Тэгээ амар гой дулаахан тав дахь өдөр байна. Та яахан шоудах юм өнөөдөр? Өнөөдөр шоудахгүй. Яагаад? Өстө шоудсан. За за харин Тав дахь өдөр биш, дөрөв дахь шоудаад байд юм байна. Юм асууж болох уу? Найз, өнөөдөр гадаа амар гоё дулаахан, тэгээд тав дахь өдөр байгаа байхгүй юу? Чи шоудах юм уу? Яасан бэ? Яава. Даах юм уу? Гөө гөө. Зүгээр л асуусан. Хуваараа шоудах чинь үгүй юу? Түгэлгүй ээ. За за. За, өнөөдөр шоудах уу? Шоудахгүй шүү дээ. Яагаад? Харин шүү дээ. Угаасаа шоуддгүй юм билүү лээ? Угаасаа шоуддаггүй. Гинэ. Гинэ. Сонио. За, боли. Боли, энэ чи баяраа байна уу? Оо, яг уцаар ярьж байгаа юм байна. За, гурван юм асууя, гоё зүгээр дундаа хариулчих. Үгүй, зүгээр аа. Бэлдээд гэдэг. За, та гур шоудах юм уу гэдэг. Эхэлсэн шүү дээ. Хэлсэн шүү. А, тийм үү? Хоолоо идчихлээ. Одоо уухал дот байна уу? Тийм л юм шиг. За, мөгийн. Уух сэтэл Бол байна уу? Тэгээ өглөөнөөс хойш орж ирсэн. Караокены сүнсдээс ирсэн. Тийм, тэгээд уун гэж. Бас караоке гэдэг. Караоке. За за. За, ариун нэгч. Өнөөдөр шоудах юм уу та? Үгүй, өнөө шоудах. Би чинь ядраад Ажил ихтэй хамжихгүй шүү дээ. Гарцсан юм уу? амжихгүй шүү дээ. Гэр орон цэвэрлээд би завгүй шүү дээ. Бараг. Бараг магадгүй. Бараг магадгүй гэдэг. За, та хинтээ гарах юм? Ха? Хинтээ гарах юм? Аа, найзандаа очиж шүү дээ. Яг чаа. Зүгээр ер нь шоудах юм уу? Тав дахь өдөр. Мэдхгүй, хинтээ ч байж болно. Зүгээр ер нь шоудмаар байна. Хинтээ гэдэг нь л чухал байд. Надад л ирнэ. Оо, гэрэл бас. Хинээс нь шалтгааллаа шоудах шоудахгүй шийдэх юм. Ер нь дандаа тэгдэг. За за. Би өөрөө нөө нэг юу яадаг болохоор ууддаг болохоор нэг номын санд суух, одоо нөө бассейнд явах тий. Тэгээд өөрийгөө хөгжүүлэх. Тиймэрхүү талаар л би шоу. Би ерөнхийдөө тэгж ойлгодог байхгүй юу? Ер нь тэрүүгээ. Тэмээд яхал уудаг. Маш гоё хариулт өглөө. Одоо тэгтээ саяж баг хүнээс, ихэнх хүнээс нь асуучлаа дөө. Адилхан л байна. Шоудах шоудахгүй хүмүүс нь тоо тэнцүү байна. Би бол өөрийгөө шоудахгүй гэлцсэн шүү дээ. Өө, Ибо яах юм? Үгүй үгүй. Өнөөдөр шоудах юм уу? Нэг яриа өгчөд яах вэ дээ, те? Өнөөдөр шоудах юм уу? No. Яагаад? Маргааш амралтын өдөр гэж. Үгүй, харин тэр тусмаа шоуддаг юм уу? Хүмүүс чи маргааш нь амралтын өдөр энэ шоудаад идэх үстэй. Өргөдөө зөвхөн хагас сайнд. Аа. За за, тэгээд эхэлсэн цэгээсээ дуусгах цай хоёлаа. Ингэж дуусд юм бэлээ угаасаа. За, юу тийш намайг баярлаа. Баярлаа, нэг хөөрхөн бичлэг болох байхаа гэж. Yes, no, maybe. I don't know. Can you repeat the question? You're not the boss of me now. You're not the boss of me now. You're not the boss of me now, and you're not so big. Life is unfair.